эзэн минь та бидэртэй үргэлж хамт байдаг танай талархаж байна. Өргөдөлн үгийн цаг дээр ч гэсэн та бидэртэй хамт байж бидний дотрыг эзэн минь нүдийг чихийг минь нээж өгөөч. Эзэн минь бидний нүд хэрэг хэзээ нээлттэй байдаг боловч эзэн бид нар харах зүйлээ харж чаддаггүй билээ. Чихэн минь хэдий нээлттэй байдаг ч гэсэн бид нар сонсох зүйлсээ сонсч чаддаггүй билээ. Харин ариун сүнсээ та өөрөө та бидний чихнүүдийг минь нээж өгөөч. Бидний анхаарлыг минь төвлөрүүлж өгөөд энэ газар үнэхээр таны амнаас урах хүн бүрээр бид нар болсон зүйл шинжлэгдэд өөрчлөгдөхийг хүсэж байна. Эхнээс нь дуустал энэ газар та удирдах болтугай. Амен. За сайн байцгаана уу? Сайн. Хэрэгтэй жоон чангалж. Эег. За. Өнгөрсөн 7 хоног ивэл дүүрэн байсан уу? Бид нар бас өнгөрсөн 7 хоног маш их үйлчлэлтэй баяр хөөр ивэл дүүрэн 7 хоног байлаа. Эсийн бүлгүүд маань амжилттай сайхан явагдаж байна. Залуучуудын маань цуглаан бас сайхан өсөж байна, үйлчлж байгаа сараа маань, давкагч маань олон хүмүүсийн зүтгэлээр чуулганд маань өдөр бүр бараг л худалчунд цаг тутам төхөн шинээр ирж байгаа тийм ээ. Харин хуучин байсан нөгөө домогт итгэгч нартаа пастор нь дахин дахин сануулж байгаа. Шинэ хүмүүсээ үлгэйдэж авч, хайрлж, юрууж, ялангуяа энэ залуучууд, энэ ирж байгаа настангуудаа та бүхэн юрууж, хүндэлж харцаасай гэж хүсэж байна. Чуулган маань давстай тэнгис шиг тийм ээ. Маш олон чутгалан өөртөө авдаг мөртлөөрөө урсагдгүй цул давстай учраас нэг ч амьд ардтан оршдоггүй тийм шорвог тэнгис байснаас бид нар жижигхэн ч гэсэн галил нуур шиг тийм хоёрхан салаагаар чутгалан авдаг мөртлөөрөө 12 тийш нь урсгаж чаддаг ийм чуулган, ийм хайраар эв нэгдлэр дүүрэн чуулган байвал галил нууранд энэ дэлхийн хамгийн ховор амьтад байдаг тийм үү. Энэ дэлхийн хамгийн ховор, хамгийн эмзэг барагтай газар амьдэрдэггүй тэр чухал амьтад загас жаргахнууд байдаг. Яг гэвэл тэнд байнга цусан сэлбэгдэж, усан сэлбэгддэг. Христ итгэлд чуулган сүм маань ч гэсэндээ ингэж сэлбэгдэж явах хэрэгтэй. Сэлбэгдэхгүйгээд бариад байгаагийн хүчээр таслаад явуулдаг тийм ээ. Таны мэдэн тийм Йонаг загас зэлгээд явсан. Петрийг бүр адгийн азх нь Бабель цамхаг удахгүй бид нар үзсэн. Бабель цамхаг дээр бас хүмүүс бөөгнөрөөд бүр ингээд олуулаа болоод ахаан бурхан буталт. Мөн Иерусалимийн Ромын үед ч гэсэндээ протестантууд Back to the Bible гэдэг хөдөлгөөнөөр 17-р зуунд тийм ээ бүгдээрээ Ромын төрийн шашин болоод том том алтан оройтой, готик оройтой сүм чуулганууд бариад тэндээ бөөгнөрөөд зууралдаад ахаан бурхан яадаг билээ. Төрийг эргүүлээд христчдийг хавчдаг, алдаг, талдаг, тондог, цовдолдог ингэснээр христчд Иерусалимаас, Ромоос зугатааж дэлхий даяар тарсаар байгаад өнөөдөр Монголд сайн мэдээ ирсэн байна. Тэм учраас чуулган маань ч гэсэндээ ингэж өсөөсэй гэж хүсэж байна. Амен үү? Амен. Манай чуулганд ирсэн хүн бүр хин нэгний бус харин эзэн христийн хайрыг, түүний уучлалыг, түүний зүвт байдлыг түүний ариун байдлыг хардаг байгаасаа гэж үсэж байна. Амен. Амен. Ингийн тулд би нарт маш их төвчээр хэрэгтэй. Та бүхэн бирээгч маань хүүхд өмдөндөө шийдэж байгаа. Шийхгүй. Шийдэг байсан. Шийлэгээ та зодж байсан. Яг үж өмдөн шийгээд байна. Яагаад өмдөн шийгээд байгаа ч. Жоо хүүхд юм чи. Нялх хүүхд юм чи. Тэр шиг бид нар нялх хүүхдийг гурьлаглаа. Өмдөндөө шээчлээ, баачлаа гэж алгадаад зодоод байдаггүй шиг чуулганд маань итгэлээр ирж байгаа энэ хүмүүсийг бид нар таймигтаддаг, уулдаг, оо энэ чинь нэрээ тэнд тгээ явж явах чүлээ гэж гойчилж эхлэх юм бол энэ христийн чуулган биш. Энэ зүгээр намын шиг, фракц шиг хитэн хүмүүс бивэнийхээ өдр болгон хардаг өрчгөр нүрийг харж буу халт суудаг, ховжирны газар болж хувирдгийг өнгөрсөн 15 жилд бид нар яс маханда шингэтл мэдэрсэн бөгөөд олон пасторуд ирдэгч нар энэ сүмд бүдэрч, уурмж, шаналж, шархалж явсныг та бүхэн би дахин дахин сануулхыг хүсэж байна. Эзний юрөөсөн эрүүл итгэлтэй зүвд чуулган хэмээн Есүсийн нэрээр
хөрвүүлж байна. Амен. Энэ чуулганыг хэн нэгэн хүн удирдахч пастор болсноороо аваад явчихсан юм шиг. Энэ чуулганыг эзэн Есүс Христ удирдах байна уугүй юу? Энэ чуулганд Христийн амь, ариун сүнс ажиллаа хийж гин үгүй юу гэдгээр л чуулган маань өсөх, уруудах. Ердөөсөө л энэ нэг дээр нэгийг нэмээд хоёр гэдэг шиг гүнзгий теолог тайлбар хэлэх хэрэггүй. Зүгээр л бид нар энд Христизмийг хөндлөн өргөдөг үү? Энэ чуулганд Христизм амьд байдаг үү? Энэ чуулганы итгэгч нарын хувийн амьдрал дээр тэдний зүрх сэтгэлд нь ариун сүнс ажиллаа хийдэггүй үгүй юу гэдгээр чуулган амьтай, амьгүй, эрүүл, өвчтэй гэж ялгардаг. Түүнээс биш гой ярьдаг пастор, гой дуулдаг пастор, нөлөөтэй, нөлөөгүй мэддэг, Библийг ярьдаг, теолог ярьдаг, мундаг, мундаг биш энэ дэлхийн нүдээр ялгардаг хэн нэгэн хүн энд тахин шүтгэгдсэнээр эзний чуулган хизээч амьтай байдаггүй. Олон жилийн итгэлийн туршлагатай та бүхэн нэлээд зөвшөөрж байгаа юм байна. Тийм учраас бид нэр Библийн хэллөө залбирсан. Библийнхээ дотор Христийн хайрыг агуулсан. Түүний уучлал, нэгүслийг Библиэнд харуулсан итгэгч нар байцгаая. Амен. Амен. Ийм итгэгч нар, ийм үйлчлэгч нар байгаад төрөн гарч ирж дороо надаа, дороо чуулганд маань тусалж байгаа би үнэхээр бахархаж баярлдаг. Ялангуяа өнгөрсөн хугацаанд олон жил унж босч явсан. Давкагч маань, Багиах маань, Сарам маань, эдгээр найзууд маань, ахагч нар маань ирээд сул дорой намайг түшиж, тулж, чадхаасаа чадахгүй үлдлийн чуулганд үйлчилж байгаад маш их бахархаж баярлдаг. Шинээр ирсэн Христийг гүйцэд ойлгоогүй мөртлөө хүн чанар сэтгэл зүрхээ гаргаад үйлчилж байгаа гэсээр Чукана Махтан дууныханда хаалсан хотоос хүртэл сахасан байгаа чирээ дэрдэ сайртай дүүдээ нэрийнх нь маш их баярлж байна. Би үнэхээр Бурхан ингэж ажилтгийг юм байна гэдгийг хараад би дотроо маш их тайвширч. Тэгээ чуулган маань өдрөөс өдөрт ирүүлж байна. Өнөөдөр 10 гэхэд эмээнэр маань, настангууд маань, дуян нэмгэгч нар маань ирээд чуулганы төлөө, хамгаалалтын төлөө, хүндэтгэлийн төлөө залбирж байгааг хараад би дотроо маш их баярлалд. Би 9:30-д ирэхэд аль хэдийн ирсэн чуулган дотроо зогсож байгаа. Бимба дүүгээ, хүслэн дүү, залуучуудаа хараад би бахархдаг. Энэ бол хүний удирдал биш. Энэ ариун сүнсний ажил. Бурхан ингэж өөр ажилдаг учраас бид нэг хинэн ч өөрөө сайрхаж, хинэн ч өөрийгөө өргөмжилж, хинэн ч өөрийгөө төв болгож бодож болохгүй маах тун амен. Би нэг даруй сэтгэлээр эзэн дүүлчлэг чуулган хэмээн би энэ шин өглөө дахин шинээр сэргэн мандал чуулганыхаа хүнний бүрийг, хүүхэдний бүрийг Есүс хааны нэр дээр өрөөж гин амен. Бид нэр тооллого ном руу орсон байна. Би төрүүчийн бүтээсэн дахиад мэсний баяр байсан учраас тооллого алгассан шүү дээ, тийм үү? Ямар дахиад мэсний баяраар хэдүүлээ тоотолоо суугаад илтэн биш. Тийм гоё баяраар бид нар дахиад мэсэн баярынхаа тухай ярьсан. Харин одоо бид нар эргээ тооллого руу. Бид нар тооллогоос төрүүчийн бүтээн сайн би тав хүнд хэлсэн. 1-р бүлгээс 11-р бүлэг хүртэл 2 жилийн турш Израильчууд Синай уулын бэлд яасан мөлий? Бэлтцгээсэн. Майхан сүмийг барьсан, Бурханаас заавар тушаалуудыг авсан, Бурханаас олон зэмлэл авсан, Бурханыг хэрхэн дагах уу, гэрээний авдрыг яаж явах уу, нүүж суухдаа хэрхэн явах уу, галт багны, үүлэн багны учир нь юу байсан? Энэ бүгдийг тэд нэр сурсан 2 жилийн турш. Өглөө болгон маннагаа идсэн. Ингээд өнөөдөр 11-р бүлгийн 1-с эхлээд Израильчууд хөдөлсөн. Аялал эхэлсэн гэсэн. Гоё. Аа, бүгдээр аялал явах гоё. Бид нар хаяа ингээл би нэг олон явж байгаагүй. Өмнө нь ингээл сэрэг мандлын ахлагч нар дугуун хадмаад гээ явж байгаа. Би нэг удаа байна уу? 2 удаа нэг дагаж явсан. Тэгээ машин бөөнөрөө суугаал, магтан дуулаал, нэгэн замынхаа аюулгүй байдлын төлөө залбираал ингээл явхад гоё үү гэдэг юм. Израильчууд яг энэ аялалд гарсан. Харин энэ аяллалын надад хамгийн их таалагддаг нь юу вэ гэвэл хамгийн гоё нь энэ аяллалыг хэн нэгэн ярьдаг хүн биш, номлодог хүн биш, ямар нэгэн энэ дэлхийн пастор, мастер, ахлагч, махлагч тийм хүн биш. Бурхан удирдах гэж байна. Галт багна, үүл магна. Тэгэхээр бүр гоё. Тийм үү? Бүр хамартай. Би та бүхнээс дээр нэг асууж ирсэн. Онгоцны суугатаа онгоцныхаа ахмадыг өө энэ ахмадыг би мэдэхгүй танихгүй юм байна. Эвгүй юм байна гэж суудаггүй зорчигч байдгүй. Тэр онгоцыг ахмад барьж байгаа шүү дээ хин нэгэн хүн.
Ахмад хүн нэг болгон дээр очиод би батлагатай найдвартай та суучхаа гэж ярьж яВДг. Цохоодохчгүй. Онгоц хөдлөхөд л нэг спикерээр сайн байна уу Ахмад тэр байна та бүхний манайхаар ингэж хайхан зорчороо гэдээ ингээд дууст. Тэгвэл бид нэр онгоцон суухта яана битис өнчөөсөө гэж ингээд байж адж яВДг. Тайван яВДг шүү дээ. Онгоц нисчил байдаг. Онгоц бууж Богоон цуухта заавал жолооч байгаа царайг хараад нүдэн дулаахан байна уу хүүтэн байна уу шалгадаг хүн байна уу та нарт зүгээр л плэдэ аваад ороо суучда. Тэгсэн мөртлөөрөө бидний амьдралыг тэр чигтэн жолоодож удирдах галт баг нь үүлэн баг нь болох маннаагаар хангах бурхан би чиний амьдралыг контролдж байна. Би чи надад итгэлийн үндэс нь тэр өдрөөс би чиний бүх амьдралыг удирдах жолоодж байна гэхээр бид нар итгэдэг. Тэ гандан очиж цагаан шүхүрл уншуулад сүмдэр гэж пастраар нэг сайхан залбруулангуудаа бүүдэр очиж нэг сайхан бөөлүүлж аригтаад ээж модон дээр очиод хадаг уяад модалаад явах чишээд бөөнддөг хашигладаг гэсэн. Харин Библи бид нарт хэлэхдээ цэвэр итгэлийн тухай хэлж байна. Энэ аялал маань уулын их зүв гараатай ихэлсэн. Бүгдийн бурхан бүр нэг бүрчлэн бүтэн 10 бүлгийн турш 11 бүлгийн турш тэднэрт заагаад маш гоё ихэлтэл дүнгэж хоёр ишлэл яваал Израильчууд нам болж. Би та бүхэнд өнөөдөр энэ жоохон тиймэрхүү сэдвийн тухай ярих гэж байна. Нэгдэр ингэж гарч ийн 11:1-ээс бид нар үзэж байна. Би та бүхэнд уншиж өгье. Ард түмэн гай зовлонгоос болж эзний сонор дор дургуйцэн гонгнолтсон бөгөөд эзэн үнийг сонсмогц түүний уур хилэн дүрлцэж эзний гал тэдний дунд шатан Харангийн зах хаяг шатаа. Аялал ингэж эхлэх гоё юу? Сингэнтэл сайхан түмөрт орчод тэгээд аялалд явах гоё юу? Эднэр аялал ингэж эхэлж чад. Гэхдээ юунаас эхэлсэн бэ гэвэл та нар боддоо. Эхлээд эзэн 11 бүлгийн турш хэн ярьж хэн сонссон бэ? Хэдүүлээ асуулт тавьж ойлгоо тийм үү? Бурхан ярьсан шүү дээ тийм үү? Мөсөө чи ингэрэ, мөсөө чи лев овгийнхныг ингэрэ. Чи тэр онцгой ариун байдлын тэр газар ингэрэ, дотор гэрэний авдраг ингэрэ, гэрэний авдранд ийм ийм хийгэрэ. Өдөр болгон Синай ууланд Мөсөө дуудаж, өдөр болгон Мөсөө эзний заавар тушаалуудыг аваад, өдөр болгон Мөсөө бууж ирээд ард түмэн эзний заавар тушаалыг хэлт. Яг энэ 11-р бүлгийн нэгэс эхлээд нэг юм байран солигдсон нь одоо хин сонсч байна. Одоо бурхан сонсч байна. Яагад гэвэл бүх гэрээ заагараа өгсний дараа бурхан биднийг гимтэйч вэ, гимгүүч вэ, ариунч вэ, зүвч вэ, бурууч вэ би байдаг гэдэг үгээр айлгуудаг. Бурхан одоо тэднэрт ярьж дуусаад одоо тэднийг сонсож эхэлж байна. Бараг л анх удаага тоолох номон дээр одоо бурхан сонсож байна. Өмнө нь 10 бүлгийн турш ярьсан бурхан одоо тэднийг сонсож эхэлтэл тэднэрийн хэлсэн үг нь юу байсан бэ гэвэл дургүйцэн яасан гинэ гонгинсэн энэ хамгийн ихний шийтгэл тэний амьдралд ирсэн байхгүй. Дургуутсан гонгинсэн тул бурхны өөр хилэн дүрлцээд шатаасан. За энэ ихний шийтгэл. Юу гэж гонгинсэн болоод бурхан шаттахаар хэмжээнд дууралсан юм болов? Аяллаа ихний өдөр. Энийг хинч мэддэггүй. Библиэлд хэлээгүй. Энийний дараа яг уу мах эдэ гэж гонгиндаг, янз бүрийн мэдээ гэж гонгиндаг. Энэ удаад бол ихних дээр нь бол зүгээр л Бурхан тэдний дургуйцэн гонгнолтсон бөгөөд тэднийг сонсмогцоо уурлсан гэдэг нь олон янзаар бид нэр тайлж болгоч энэний өмнөх өмнөх зүйлүүдтэй нийлүүлээд харуул. Улаан тэнгисийг хуурай газраар гаталсан израилчууд хэд хоногийн дараа гондлон гонгиндэг үлээ? Хэд болилтоо та нар миний хүч хөдөлмөрийг үнэлэлтэй. 3 хоногийн дараа маарад очиод давстай ус байна гэж гонгиндэг үстэй. Хэд хоног гинэ? 3. Одоо эднэр Синайгаас аяллаа эхлээд яг 3-р хоног дээрээ гонгинолч чад. Энэ нь юу вэ гэвэл өнгөрсөн амьдралаас салж чадахгүй байсан бөгөөд бурхны өдөрдөж байгаа энэ аялал дунд арай жоохон та бүхэнд илүү төвөггүй амраар хэлвэл уур амьсгалыг эвдлэгч нар гарч ирсэн байхгүй. Та нар ингэж үз. Аялал явна. Бүгдээрээ инээлтэд аялалд явтал тэр дунд нэг нь уурлаал, нэг нь хэрэлдээл ингэж байвал ямар байдв? Уур амьсгал муухай болчихдээ. Үгүй бол аялалд явж байгаа хэн нэгэн хүний бие нь муудчихлаар яадаг вэ? Зарим нь орхиод явна. Төрүүлээ явж. А зарим нь аваад явна гэдэг.
ингээд хүмүүс хуваалдаад эхлэхээр тэр аяллын утга учир яа дүү? Өөр амьсгал онцгүй болж эхэлдэг. Яг л ийм л байдал бурхан үзэн ядаж хилгэнсэн гэсэн. Тэд нар яаж гонгнолцсон гэвэл аялал эхлэнгүүт та нар дитэс, Wyoming дитэс хийж исэн хүмүүс сайн мэдэж байгаа. Яг дадлагын аянд бүтэн сар явах болтоход хамгийн зөв ийм л биш байгаасаа гэсэн үнтэй яг нэг багт ороо явчихд. Би өста дадлагын аян би дарханд хийсэн. За бурхан минь манай анги ингээд Монголын анхны дитэс байсан болохоор тал нь солонгос, тал нь монгол оюутан байсан байхгүй. За солонгос оюутнуудаас бол хинэн ч байсан яа. Хил ус ямар нэвтрэлцсэн юм шиг гэдэг шиг тийм. Харин монгол оюутнуудаас би за энэ хоёр нэг нь эрэгтэй нэг нь эмэгтэй. Энэ хоёроос бусад хинэн ч байсан. Эсвэл чөтгөн шулан байсан ч яг уу дагаа явъя. Энэ хоёр л манай баг битий байгаасаа гээд суглаа суулсан чинь яг манай баг хоёулаа. Би ямар амар болсон гэж бодож чинь ёо шүн орой гал юунд жоорлонд ороод үсээд илбэлсэн эмэгтэй өнгөө ойлцсан. Тэр хоёрын нүдэнд ч нэг ийм үг байдсан шүү дээ. Чиний нүд нь бас шиг харагдаад байгаа хүн байвал чи ч гэсэн тэр хүнийх нь нүд нь бас шиг харагдаж байгаа гэдэг шиг. Тэр хоёрт ч би зөндөө гай болсон баг. Бүтэн сар хамт амьдрна гэж боддоо. Тийм таардгүй юм тэгээ. Ёо, тэт тэтс дуусаа бүр тэр хоёр хоорондоо үерхээд урмаа хийцэн боддоо. Бурхан минь. Тэгээд манай багийн уур амьсгал хотоос богоонд суугаад дахан хүртэл хөөхөн удаа явдаг тийм үү? Яг богоонд орсон тэр цагаас эхэлсэн. Богоонд ороод бүүнөрөө хоол идэх гэсэн би яотомтой цаа уудгүй гэж эхэлдэг поролник ууралж эхэлсэн. Би нэг давхурд нь унтна, хоёр давхурд унтж чадахгүй гэж эмгтэн гонгнолдол. Тэгээд нөгөөдөл нь хоёр давхур руу гараад тэгээд ачаагаа үлдээсэн байна гэж чи тэглээ гэж эдлийн өрөөнд орж хэрэлдээ, нааша манай купенд орж хэрэлдээ, ийшээ яваад нөгөө хоёр чинь хэрэлдээ, жорлонлоо төрүүлж орсонгүй гэж хэрэлдээ л ингээд богоон дотор юусэн ингээд ингээд цавчаа цавчаа явж эхлэв. Ганц манай баг юм биш. Богооны уур амьсгал тэр чигээр утгаарч. Гэцүүд. Тэгээ энэ дээрээ бид нэр зүгээр дахран байгаагүй ингээд шарын гол орхон хөдөөр нутгийн одоо гамбол пастер тэр үед байгаагүй аа гана байсан. Алтан булаг дээр очсон байхгүй. Эндээс машин цуугаад алтан булаг ордол шээ. Бай, бөөлжлөө зогс. Шээ, бай, бөөлжлөө зогс. Энд жоохон агаар амьсгалт өвөл хүүтэнд. Тэгээ нөгөө машины чинь халтурын жолооч нь орч нь нөгөө хурдан үргэж чи хурдан дараагийн үнэ авч мөнгө олох гээд яарад байдаг нөгөө жолооч. Тэмчиний мөнгө төцөө байгаад гээд ингээд хэрэлдээд байдаг. Манай багийнхан бүгд дуу. Тэр энэ тэгээ бүр манай топ лидер. Багийн лидер гэсэн. Энэ аялал ийм гомдлон гонгоногч хүмүүс гарч ирсэн байна. Чуулган дотор ийм хүмүүсийг хагалдаг. Аа пастор намайг тоохгүй. Пастор миний төлөө гар тавьж залбирсангүй. Пастор надтай уулзсангүй. Яаж энэ олон хүнтэй нэг бүрчлөө уулзах юм? Би бурхан юм. Есүс байж тэ бүх хүний дотор Христ эзэн байгаад залбираад асуудлаа шийдэж болохгүйгээр гомдлж гонгоноод ингээ гонгоноо л дахиад. Тэгээ хамгийн аюултай нь юу гэвэл энэ нь бусдад нөлөөлж байна. Тэгээ бусдад нөлөөснөөрөө чуулган дунд бурхны уур хилэн буудаг шалтгаан энэ гомдлон гонгинж байгаа хүмүүсээс болоод бурхан яасан гинүү? Шатаасан гэж. Эзний бухимд бууж ирсэн гэсэн. Теологчд энэ олон янзаар тайлбарлагч миний хамгийн амархан ойлгож байгаа нь энэ гомдлон гонгиндох талаар минад их таалагддаг тайлбар. Яг үүд энэ дээр тэгсэн тул прес уузаа дээр грэний авдарт гар хүрсэн тул эдгээр тайлбар байдаг боловч ихних төр нь ганцхан тайлбар нь дургуутсан гонгилсан тухай л гэж хэлдэг. Харин энийг нөгөө 3 хоногтаа нь харьцуулаад харахаар яг тэгж харагдчихаг. Гэхдээ энд эзэн бас нэг зүйлийг хэлсэн нь ингэж хэлж байгаа. Тэднэрийн гомдлон гонгинохыг хараад дунд нь гал тавьчихна. 2 цаг өмнө дунд тэгсэн бол баларна шүү дээ тийм үү? Хаарангийн захаавар гэж байна. Энэ нь юу гэсэн үг вэ? Бурхан тэднэрт сануулсан гэсэн үг байхгүй юу? Би та нарыг сонсож байгаа гэдгийг мэдтгүй гэж анхааруулсан гэсэн үг. Тэгвэл энэ анхааруулга өнөөдөр биднэрт хүчтэй юу? Амаараа юу тань тэрийг хураад. Та нар ингэж байнгын хараал хийдэг найзтай хүн байна уу? Надад хит хитэн тийм найз үүдэг. Нэг өгүүлбэрт нэг өгүүлбэрийн үгний 3-ны 2 нь дандаа пэгэр хийсэн хөхтэй.
Тэгээд төгсгөлийн цэгийн дандаа ишээр их зүгээр дуусна тийм. Тэр найз байдгүй. Төв аймгийнхан тийм ээ би төв аймаг жоохон багтаа очиж хонь хариулдаг байсан байхгүй. Төв аймгийн алдартаа өгөөд. Юу лээ? Хүүрээ. Эхнэр нөхөрч бие нэг өөм хүүрээ. Хүүхдээ өөм хүүрээ. Өөм хүүрээ хүүхдүүд нь ч аавыгаа хүүрээ намайг аваач. Ямар нэг юм бол хүүрээ хүүрээ. Хамгийн их ил тавьдаг газартай газар төв аймаг. Би улаан хаданд жил болгон очиж хана харуулд үз. Тэр босоо улаан хадны цанд. Бид нар амаараа юу тарьж байгааг бурхан сонсчид. Өнөөдөр та уурандаа хариуцлагагүй хамаагүй хүндэтгэлгүй хэлсэн нэг үгний чинь төлөө заавал бурханы уур хилэн бууж ирд. Энэ аимшигтэй. Аюултай гонц. Бид нар санаандгүй хэлсэн нэг үгнийхээ төлөө шүүгднэ гэж Библ байнга анхааруулд. Энэ ёстой бүтгэхгүйгээд хэлсэн л бол миний амнаас гарсан энэ үг миний охиныг очиж цогчээдэг гэдгийг би мэдээд айсан. Би нэр хүүхдүүд янз бүр хэлдэг тийм махан толгой, ясан толгой, эцгийгээ дуурайс өөдөө гарахгүй, ирээдүйд чамайг сайн явахыг харандаа, иш чааваастаа. Би ч гэсэн эцэг ихээсээ сонсож үссэн. Гэхдээ энэ үг бүрийн төлөө хариуцлага байна. Бидний амнаас гарч байгаа тэр үг бүрийн төлөө хариуцлага ногдчихэд. Энийг бурхан сонсчээдэг. Тэр тусмаа өөрийнхөө ард түмний амнаас гарч байгаа үгийг бүр тэр дорн сонсож хариулж байгаа. Та бид нар ч гэсэн Израильчууд шиг түүний ард түмэн тул би та нарыг сонсож байна гэж энэ өглөө бурхан хэлж байна. Би та бүхний эзний сонорт, бусдын сонорт үргэлж тааламжтай сайхан үгээр урам зориг өгч байгаа эзний ариун ард түмэн хэмээн ерөөж байна. Амен. Бидний амнаас үргэлж зүг зөвхөстэй сайн уу гарч явах хэрэгтэй. Өглөө манай хүүхдүүд маань айгүй гоё ухтарч идэг тийм. Би өмнө нэг тав хүнд хэлжээс энэ удаа ч гэсэн хэлмээр. Ороод ирэх чи юу гэж хэлж байна? Аманд та сайн байна уу гэж нэг юм ингэж юм. Үгүй бол ууртагаар сайн уу гэж ингэж хэлж байна. Яаж хэлж? Инээж хэлж байгаа. Харин би ингэ ажиглдаг цуглаа хэлэх юм аа. Манай шүн дотор өмнө нь бол баг бүгд тийм эс. Хүүхдүүд маань амар энийг сайн байна уу? Эцний өдрийн минь гэхээр ингээд хариу минь дусчгүй ядаж нүүнд нь инээмсэглэлч тодорд. Нөгөө муулан болвол хойдлын бороо авахо гэдэг шиг дархан хөдөө гэдэг юм руу бид нэр ухамсаргүй боловсралгүй байдлыг чихэж болохгүй шүү дээ тийм. Харин намайг нэг сануулснаас хойш өнөөдөр нэг 3-ны 2 нь инээж ийн л да. Би энэ охтуудаа хүүхдүүдийн өрөвдөд байгаа байхгүй. Та нараас өмнө ирж байгаа. Тэгээ хувцас сольж байгаа. Тэгээ залбирж байгаа. Тэгээ үүдэн дээр та нарыг орж ирэхэд инээмсэглэж ухтах гад эднес ч үйлчилж байгаа байхгүй. Тэгэхдээ өнөөдөр бас л хэд хэдэн хүн ямарч тэр хажууд нь баг нохоо хуцчин чинээ тоох. Оронд нь баг манай банхан хуцул хөөе дугаа хөөж хийх байхаа. Би та бүхэн зарим нэг тал дээр жоон зэмлэнэ мэд. Та хин нэгэнтэй харьцаж байгаа бол тэр хүний тол гэж боддог. Тань руу хүн болго уурлаасаа гэж хүсдэг, тэгж мөрөөддөг хүн байвал гараа өрөвдөг. Тэр хүн байвал амархан та хүн болгон л уурлаад бай. Тэгвэл бүгд тань л уурлаад бай. Харин таныг харсан хүн болгон инээдэг, баярлдаг байхыг хүсэж байгаа юм байна. Байна уу? Тэгвэл хүн болгон л инээгээд бай. Тэднес ч яваад чи инээгээд. Хүндлүүлмээр байвал төрүүлээд хүндэл, хайрлуулмаар байвал төрүүлээд хайрл. Тэгвэл буцаага та тарьснаа хураана гэж Библи хэлсэн байна. Харин энэ Израильчууд гоншгонсон, урвайсан, ярвалтсан, дургуутсан учраас шатсан. Гэхдээ Бурхан тэдэнд анхааруулсан гэдэг нь юувэ гэвэл захаварна гэдэг нь боломж олгосон байхгүй. Та нар үүнээс хойш надтай хамт аялах учраас үг хэлээ, гоншгонхоо боддоорой, би сонсож байгаа шүү гэж сануулсан байна. Би та бүхнийг энэ өдрийн үгээр өрөөгдсөн. Үргэлж бусдад сайн сайхан урам зоригийн үгээр ерөөж өгдөг, ивэж өгдөг. Магдгүй уурандаа амнаас чи гэд үг гараад ирвэл даран дийлээд залгиж чаддаг. Огт уурлахгүй явна гэж байхгүй шүү дээ, тийм үү? Огт муу мухай бодол тээхгүй явна гэж байхгүй. Нэг раби Рештер ирээд ингэж хэлдэг. Есүсээ та түрүү номлохдоо эмхтэй хүнийг тачаадан харсан бол завхаарсантай ялгаагүй. Энэ хүнийг алчих юмсан гэж үзэн ядаж ахトゥугаа харсан бол алсантай ялгаагүй гэж та номлчлоо. Тэгвэл би яаж тэгж бодохгүй, тэгж уурлахгүй, тэр муухай завхаарлын ч юм уу энэ махан биений хүсэл тачаалаас яаж би ангид явах юм бэ гэсэн чинь Есүс юу гэж хэлдэг вэ? Чиний толгойн дэгүүр шууг
өнгөрч нисэхгүй байлгаж чи чадах уу гэж хэлдэг. Чадах уу? Толгон дээр амар урт мод ингэ барьж явах уу? Толгон дээр шуу өнгөрөхгүй. Тэгсэн ч шуу нисч л байна. Чадахгүй. Тэгсэн нөгөө раби тиймээ би чадахгүй. Миний толгон дээр нэг ч шуу нисч өнгөрөхгүй байлгаж би чадахгүй гэсэн чи. Яг үн шиг чи тэр бодлуудыг огт бодохгүй амьдарч чадахгүй. Энэ дэлхийн угаасаа гин нүгэл шунал тачаалаа дүүр учраас. Гэхдээ чи нэг юм их чадна. Тэр шувуу өрөө толгоон дээр чинь үүр бариулахгүй байж чадах уу? Чадахгүй. Гамбол тоостор ус муутай юм чинь сайхан. Тачирх усн тэр үүр бариулчих өндөгтэй гоё юм шүү. Аа явж харж ичээ. Чадна шүү дээ тийм үү? Энэ ингэж хэлсэн байхгүй. Тэгэхээр бид нар тэр огт дуур хилэнгүү ерөөсөө л ингэ л амьдарч чадахгүй байхгүй. Харин бид нар өөрийгөө барьж өөрийгөө захирагч нь юу гэдэглээ? Хотыг захирагчаас ч илүү гэж Библи хэлдэг. Захирагч. Та бүхэн тэр гомдлын сүнс, тэр гоншгонох сүнс, тэр хов жимний ундууцал, уур уцааны сүнсийг барьж чадна. Үүнд ингэ цуглаан дахиад кофегоор үйлчлэдэг тийм үү? Аа, кофе ой. Аш, хэди. Гэтэл ингэж ярьдаг хүмүүс байдаг. Гомдмор. Хүн үйлчлж байгаа ч. Над мэтийн ийм өлег домог болцсон бол нэг гомдохгүй л дээ. Инэрлэл дээр ингэж бид нар мөнгөгүй хоол өгдөг шүү дээ, тий? Та мэдэж байгаа үү? Тэгээ инэрлэл дээр ингэ хоолыг өгч хад орж ирээд хоол голоод ууралдаг хүмүүс байдаг. Зарим нь хөөе, энийг чи идэхгүй байх хаш үлээ гэдэг чи гэдэргээ загнадаг юм байна. Тэгэхээр миний хуучин хүн дотроос нэг томхон сандал юм уу юу ингэ нэг бариад босох гээд байна. Тэг би нөгөө өөрийгөө захирддаг. Хөшөө дугаа наатах яч чи цай. Бид нар бие биендээ талархсан, хүнддгсэн сэтгэлээр үйлчилж болно шүү дээ. Аль миний хөө ямар гоё кофе, ядаж кофегоо уучаад аяга өгтөө. Өстө амттай гоё кофе нь. Яах вэ? Та амтгүй тань таалагдаагүй ч амттай байлаа гэд хэлчихлээ соронзон ахын лангууд ампуурах гэдэг юм. Би ингэж хүн цохож байгаа нь надад дараа нь гомдохгүй гэсэн үг цохож байгаа шүү дээ. Соронзон ахал нам ингэ хэлчихлээ өөлөд явчих юм биш л дээ. Ань гомдол шууд ирээд хэлээрээ. Өөр хүн дээр очиод пастор ингэж гэж битгий яриарэ. Би биендээ баяр хөөртэй талархсан хүндэтгэлсэн сэтгэлээр харьцсан юм аа. Тэгвэл бид нарыг харсан хүмүүс илүү энд байхыг хүснэ. Илүү энд бид нартай нөхөрлөхийг хүснэ. Илүү бурхныг таньж мэдхийг хүснэ. Амен. За. Одоо ингээд нэг галаас шатаалгаад нэг ухаан ороо. За бид нар ч гэсэн ам хилээ захирахгүй бол бурхан өстө хүм болгоны аман дээр чихээ тавьчихсан сонсож байгаа мэн гээд ухаан орж явж яснаа дахиад хоёр дахь алуулж. Унших болгондөө өөрийгөө хаарч эмгэнэлтэйгээр инээсээр байлаа. Хоёроос гурав дээр дахиад ийм асуудал гарч байгаа. Би тав нь уншиж өгье. Ард түмэн Мөсө рүү хашгирахад Мөсө эзэн залбирсан бөгөөд гал унтруу. За нөгөө гал асуунууд ард түмэн буруугаа ойлгосон байх тийм үү? Ээхүүдийн одоо бурхан чинь зөвхөн ярьдаг бурхан биш, бас биднийг сонсдог бурхан байж хамаагүй юм хэлж байгаа уурлуулчихгаа. Мөсө орилсон чинь Мөсө бурханд зуучлан залбираад гал унтарсан гинэ. Дорн шийдэж өгсөн байвч унтарсан боловч эзний гал тэдний дунд шатсан учир уг газрыг тэрээр табера буюу энэ табера гэдэг үг бол шатаагдсан гэсэн үг шүү заа. Шатаагдсан буюу табера гэж нэрлэжээ. Тэдний дундах холилдсон хүмүүс шунхаа хүсэл давтаж одоо хоёр дахь үйл явдал гарч байна. Холилдсон хүмүүс шунхаа хүсэл давтаж мөн Израилийн хөвгүүд ч дахин уйлж хэн бидэнд идэх мах өгөх вэ? Бид Египт нутагт үнгүүгээр идэж дассан загас, өргөс тэмх, тарвас, ногоон сөнгөн, сөнгөн сарымсыг санагалцаж байна. Харин одоо ойг утаж гүйцлээ. Энэ маннагаас ондоо харах юм юу ч алга гэцгээв. Энийг би хит хит удаа тэр хичээл зааж байгаа багш, пастор, номлогч нараас нэг үйлдэл болгож уншаад үгүй шүү. Эхний гонгнолдоо шатаагдсан. Одоо энэ хоёр дахь гонгдолж байгаа байхгүй. Богнохон богнохон биччихсэн учраас энийг нэг дорл болоод байна гэж ойлгоод байна. Энэ зарим ихэнх нь ингэж зааж байгааг ч би сонссоо. Энэ холилдсон хүмүүсийн мах хэдмээр нь эдэр гэж гомдлосноос болоод тэднийг бурхан шатаацсан гэж ярьж байгааг сонссоо. Үгүй энэ тусдаа үйлдэл. Гуру Синагаас хөдлөд гурав дахь хоног дээр гонгнолдоод эзэн шатаасан. Шатаагаад Мөсө зуучлан залбираад гал нь унтраад цаашаа аялж явж хаад одоо хоёр дахь удаага тэднэр юуг саналцсан гэвэл тэднэрийн дундах ямар хүмүүс гинөө? Холилдсон. Би холилдсон хүмүүсийг эхлэл номон дээр орохдоо та нарт юуг зааж өглөө? Египтээс гарсан дээр
Хайр үндэстэн. Амен. Ашгүйтэй ганцын ч гэсэн санаж. Хайр үндэстэн. Тэд нэр яагаад тэдний дунд Египт хүмүүс үсрэлт гарсан байв? Тэд нар яагаад гарсан гэвэл Египтэд буулгаж байгаа бурхны 10 шийтгэлийг хараад тэр агуу бурхныг хараад энэ Израильчуудын чинь бурхан үнэхээр аимшигтай бөгөөд гайхамшигтай юм байна. Энэ бурхныг дагъя гэд зөндөө хайр үндэстэн хүмүүс дагсан. Тэнд яагаад ийм олон өөр өөр төрлийн харин Америк нэтэр ийм харин үндэснүүд байсан гэвэл тэд нар ерөнхий сайд Йосефийн үед Египтэд ирдэг. Нөгөө 7 жилийн их өсвөрлөнгөөр ганцхан Египт хоолтой байгдсан болохоор өсөж өгөхгүй тул олон үндэсний Египтэд ирж хооллож хагаад дараа нь Израильчуудын бурхан хэрхэн ажиллаж байгааг хараад дагаад гарсан холилдсон хүмүүс. Энэ холилдсон хүмүүсээс асуудал эхэлж байна. Тэр холилдсон хүмүүс яасан гинэ? Бид нар холилдсон хүмүүс шунхаа хүсэл давтаж Израилийн хүмүүдч дахин уйлж хэн бидэнд идэх мах өгөх вэ? Бид Египт нутагт үнгүүгээр идэж тассан загас, өргөс тэмх, тарвас, ногоон сонгон, сонгон, сармис юм. Энэ ааш панча юм а гэдэг тэгдэг шүү дээ. Залуучууд тэгдэг. Панчаа л угаач тийм. Энийг идэхгүй бол үсч өгөхгүй. Сармис идэхгүй бол өгөх гэдэг юм байна уу? Мах гэдэг нэрээр зүгээр гомдлсан байхгүй. Тэгээ нөгөө худал үгийг 1000 давтахаар юу болдог вэ? Үнэн болдог шиг нөгөө холилдсон хүмүүс дахин дах яриас. Сэрэг мандалстай бүтгэхгүй нэ, нямка мастер бүтгэхгүй нэ, давка зүүнэ, тэр зүүнэ. Энэ үтхгүй гэд яриалсэн чинь зүгээр цэвэр итгэлээр явж исэн Израилийн хүмүүс яасан гинэ? Сонсоор байгаа гэд нэр тийш тэгээд ихсэн. Панча эдмэр биш тэгээд ихсэн. Тэднээс мах байгаагүй. Өдөр асуулт тавьж бодъё. Эвэгтхэн тул тэднээс үнэхээр мах байгаагүй гэж юу? Тэд нар Египтээс гарахдаа би чөлөөлөгч номдэр тавгнт хэлсэн. Египтчүүдийг дээрэмдээд гарддаг тийм үү? Тэд нар явуулахын тулд алт, мөнгө, мал сүргээ өгөөд та нар хутан яваад өгөөч гэд Египтчүүдийг тоноод гарлаа гэж бүр дээрэмдээд гарлаа гэж гарддаг тийм үү? Тэднээс өөрсдийнх нь хувьд бол хонь, ямаа, мал тэр чинь үүснэ, үржин төлнө байсан байхгүй юу? Харин тэд нар юунд гоншилсан гэвэл панчаа илүү их их хүссэн гэсэн үг. Илүү сайхан их хүссэн гэсэн үг. Өөрт байгаагаас илүүг. Зарим ийм хүмүүс байдаг. Пастраа цуглаанд ийм үйлчлэл ихлүүлээ. Пастраа цуглаанд ийм шинийм ихлүүлээ. Пастраа энэ хагасанд ингээд тгийгээд ингээ амар олон юм яриад тэрийгөө хөтөлбөр болгонгуудаа үлдсний пастрад үлдээд. Юу үлдээдэг вэ гэвэл за санху пастор юм чи өөрөө зөвхүүлж байна. Сүм юм чи аргалаад болчихно. Кемпэд явах болохоор нэг хүний 100,000 төгрөг төлнө шүү. Кемп болгон дээр пастор яадаг вэ? 4-5 сая төгрөг заавал фондрээс босгодог шүү. Тэгээд пастор тэр их заргалмаа тэр их ачааг үүрж яваа мөртлөөрөө та нараас ядаж нэг 10-100,000 төгрөг нэг удаа хоолонд орох мөнгө төлчих гэхлээр тоотоо хідэн төлөөд яг кемпи өглөө төлөвг нэрэд автосон цугаа явж. Тэгээд тэнд очиод хоолгоо болохоор юу гэдэг вэ? Пастор аргална гэж. Өөрт байгаагаа гаргахгүйгээр бусдын юмыг нийлүүлж ашиглаж байгаад хүслээ хийх. Ойлгож байна. Мөнгө хүүтэй зээлхийг яагаад Библи болохгүй гэж хэлдэг гэж. Өөрөө ямар ч золиос гарахгүй зүгээр л харманд байгаа 1000 төгрөгөөр анхаад зээлчдэг байхгүй. Тэгэд буцаад 1100 болгоод аав. Надаас ямар ч гарлаг гарахгүй хөдөлмөр гарахгүй зүгээр л анхаагүй шулж байгаа гэсэн. Харин бид нар бурхны хүмүүс яах ёстой вэ? Заал авъя пастраа, залуучуудаараа бөөнөрөө заал авъя гэсэн мэл би залуучуудыг тэгсэн гэж байгаа юм биш. Би нэг ч удаа та нартай заал авч үзье. Жишээ болгож байгаа шүү цай. Бөөнөрөө заал авъя гэсэн мэл за 1000 төгрөг ядаж гаргая. Пастор я хоосон ирэхгүй л дээ, намках ядсан ундаа ус чирээд ирэх байх. Гэвэл надаа за колони мөнгө усгнаа гэд би ч нарай ачаа баг. Бөөнөрөө заалан дээр ирээд за хэд болохын цагаан 15,000 мөнгө байна. Тэгээд ингэж хэлэхээр яад үлээ. Энийг хэлж байгаа. Бид нэр ингэж болохгүй гэдэг аяллалын хоёр дахь удаагийн зэмлэл дээр харуулж байна. Энэ холилдсон хүмүүс нь өөрсдөө байгаагаа биш өөрийг дурдсан байна. Тэгээд тэд нар бүр ингэж цаашаа нь ярьж байгаа. Өргөст химэх энэ бүгдийг бид нар сангалж чинь Египт нутагт байхдаа иддэг байсан. Гэсэн чинь Израилийн хөвгүүд ч бас дагаад дахин уйллаа гэж бодож ийм хүмүүс зөвхөн өөрсдөө тэр хорон байдалтай амьдраа зогсохгүй тэр хорон байдал нь зүгээр байгаа итгэгчнүүд хүртэл нөлөөлөд байдаг баг.
Тэгэхээр чуулганд энэ холилдсон хүн байх нь хамгийн аюултай. Тэр нь та байх вэ гэдгийг би энэ өглөө хэлээд байна. Би ч үгүй маа. Би батгууг анхаад муулаад анхаад тулгаад муулаад тулгаад алдраад муулаад алдраг гамбал дуусаад муулаад явж байгаа ч юм уу мэдгүй шүү. Хэрвээ тэгж явж байгаа бол бурхан яаг юм уу? Шит. Тэгж явж байгаа нэгний амьдрал нь ч чуулган нь ч банкнд данс нь ч өсөхгүй гэж хэлж байна. Бурхан хатаад гэсэн. Энийг 10 хууль номны хэрэгжилт гэж теологчд үздэг. Энийн өмнө 10 хуулийг өгсөн байгаа тийм үү? Тэр 10 хуулийн номны хамгийн хүмүүст нөлөөлдөг нэг хууль байдаг. Юу вэ гэвэл бусдын эд хөрөнгө мал эхнэст бүү санаа. Энэ хэцүү тушаал аваад яг энэ өнөөдөр болж байгаа энэ үйл явдал яг 10 хуулийн энэ хэсэгтээ давхцаж байна. Хэрэгжилтийн бурхан зааж өгч яах гэсэн үг. Юу гэдгийг надад байгаа нь юу ч биш. Чамд байгаа нь илүү гоё гэж боддог. Өөрт нэгсэндөө өөрт байгаадаа сэтгэл хангалуун байж чаддгүй хүнээс гардаг авир нь юу вэ гэвэл бусдын минийхээс илүү харагддаг. Надад гурванхан чамд бүхэл бүтэн нэг байна гэж хэлдэг. Айлхаж байна. Чихэр уух. Энэ төлөвшөөгөө хөөхд манай мөнгө тэгдэг. Адуу мөнгө хоёр чихэр хуваад ингээ өгнө шүү. Тэнгүүд мөнгө чинь жоохон тий бас жоохон шттэ тий. Тэгэд энэ манай хүүч нэг тийм хээгөө хөдөөний хөөхд шттэ тийм. Айлгуул жанжон гэдэг хим ярьдаг баг. Яг ингээд 3-3 чихэр юм өтшиг ирзэний чихэр ингээ хуваагаад өгнө. Тэгээ бүр өнгийн үртэл адилхан нэг нэг улаан, нэг нэг шар, нэг нэг ногоон. Өөр солибоч болохгүй. Тэгвэл бөө гэрээр нь л юм бол. Тэгээ өгөнгөд айлгуу юу гэдэг вэ? Надаа үлдсэн нэг нь өчөж дандаа тэр ирзэн чих нэг үлддэг байхгүй. Дөрөв хуваахаар нэг юм уу хоёр үлддэг. Тэгээ айгүй чи. Тэр энэ эйя гэдэг ингээ гамруу хийчдэг байсан чинь. Надаа 3 хүн бай. Мөгөд мөнхөд мөгөд 3 байна гэдэг арайч. 3хан 3-2-ийн оронд ялгаа байна уу? Үнэн сутлын ялгаа байгаад байгаа байхгүй. Яг ингэж амьддаг хүний тухай хэлсэн байхгүй. Миний ихнэр дажгүйлтэй тэгтээ тэрний ихнэр миний ихнэрээс арай илүү гэж санаахыг хэлээд. Бүр хошин шогийн тоглолт гасан мэт дээ. Бусдын ихнэр өөрхөн гэд. Ийм үзэл бодлыг бурхан хоригласан гэсэн. Би бурханы өгсөн сэтгэл хангалуун амьдрна гэдэг нь бусдын мал ихнэр гэж онцолж хэлсэн байгааз. Мөн юу хэлсэн байна? Эд дагуурс мал эд төрөнг. Энэ пастор чи унаад тахад энэ микромж гихчээд харьцуулалтын тухай ярьж байгаа гэсэн. Бурхан хүн болгонд дааг чадвартайг өгдөг. Зарим нэгийг бүдрүүлэхийн тулд өгдөг. Жишээ нь Ямка жоохон онцгойхгүй жоохон өөрийгөө мундаг гэж бодоод байвал Ямка G класс өгчдөг. Тэнгүүд яах вэ? Тэр G класаар дайландуулж намаг унахад. Их ивэгтг нь гоё. Бас болгоомжлох хэрэгтэй. Ивэл өрөөл их авч л байвал энийг дагсан хариуцлага надад тохогдож байгаа гэдэг бодлыг та дотроо тээж авах хэрэгтэй шүү. Амен. Амен. Бусдын өмнө бүү санаархаа гэж. Мөн үүнээс бас нэг хандлага гарч байгаа нь 4-5 дээр ингэж гарсан байна тийм үү? Тарус ногоон сонгон сонгон сарим сэтэр идмээр байна. Египтэд байхдаа иддэг байсан. Харин одоо энэ маннаа харахаар ой гутж гүйцлээ. Энэ маннаагаас ондоо харах юм юу ч алга гэцгээв. Юу хараад ой гутж чинь гинүү? Маннаа ой гутж. Үл бүгдээрээ асуулт тавья. Маннаа юу илэрхийлдэг вэ? Би ярьж ирсэн даа. Тийм амар холос гүнзгийгэр биш зүгээр манна юу илэрхийлдэг лээ. Манна хин өгч байгаа блээ. Пастор өгөө мөшө өгд байгаа юу? Бурхан өгч байгаа шүү дээ. Бурхан өгж байгаа юмыг бид нэр юу гэж хүлээж авдаг блээ. Бурханы ивэл хангамж. Йохова ирээ бурхан өгч байгаа. Тэгвэл маннагийн нэг инээдтэй үг мэдгүй. Манна юу гэсэн үг юм? Мэдхгүй юу? YMS-тэй бүдгэрч мэдхгүй юу? Та нар чи итгэж мөн үү? Маннаа чи энэ чи одоо юу вэ гэсэн үг баг. Мэдгүй юу?
энэ ч одоо юу вэ? Энэтэй англиар what is it гэсэн. Нэг нөхөр л над шиг нөхөр өглөө босоод манна бус анхны өдөр ингээд нэг цагаан шүтэр дундаас нэг талах шиг байна. Энэ ч одоо юу вэ? Энэ ч одоо юу вэ гэж явсаар байгаа л тэгээд энэ ч одоо юу гэдэг нэртэй болсон шүү. Хани энэ үг нь хүртэл бодож байгаа энэ ч одоо юу вэ? Би тэр ордоо зараад энэ ордыг зааад компаниа ингээд худалдаад надад нэг багаар бодоход 860 сая төгрөг орж ирэх ёстой байтал. Өнөөдөр энэ ч одоо юу вэ? 80 мянган төгрөгч орж ирдэггүй. Тэр хүн надаас авсан нь гарцаагүй шүүх буцааж нямц сэрэн төлөх ёстой гэдэг шүүхийн шийдвэр гарсан ч өгдөггүй. Энэ ч одоо юу вэ? Энэ бурхны ивэл нь маннаг биднэрт өгсөн ивэл хангалттай биш. Тэр Египтэд идэж байгаа сармис ногоон сонгоноо санаад байна гэсэн үг. Би урд нь ингэж хэлжсэн тийм үү? Юу нэг амьдрал тохиолддог. Эхнэр нь дандаа нөхртөө суугаас өмнө нь үерхдэг байсан хүнийхээ тухай яриад байвал. Зоо та хоёр дуурахгүй болох ч гоё юм. Муухай үст. Уггүй л эхнэр нь нөхөр нь тэгэл юм л яах вэ? Зүүн зүгээр гishtэ суус. Би ер нь урд нь одоо хинч хийдэг юм те батаач юм а батаач арай үерхгүй те. Чимгээд үерхэж чадж та цовнг янз зэсгсэрдэг байж үлээ гэл нэгэн хайжууд хийсэн цовнг нэдэд байв л яах вэ? Нөгөө нисчирдэг юмнуудын жин нь арай материал нь өөрчлөгдөж жин нэмэгдээд нисчирэн штэ тийм. Гомд нь хамгийн гол нь шархална. Итэр яг Египтийн тухайд дурсгуулх нь бурхын гэж уурладаг байхгүй. Хэрвээ Египттэй байсан бол бид нэр тэр мөс сонгон мөнгө идэхөөс. Өнөөдөр бурхан тэднээс маннаг өгсөн. Тэднээс алт мөнгө байгаа, тэднээс мал байгаа, эдмээр байвал нядлаад идэж болох махан байгаа. Гэхдээ юу вэ гэвэл тэд нар илүү хүссэн байхгүй. Тэгэд маннаг хараад ойгот чинь гэж. Энэ дэлхий дээр болж байгаа юм гэр бүл салалт яагаад гэж нөхөр нь эхнэрээ хараад ойгутаад салаад байгаа. Яагаад гэвэл бусдын эхнэр хөөх харагдав. Бие өмлөгч нар хөөх харагдав. Янхнууд хөөх харагдав. Дахны энэ Россиягийн үүдэн зарагддаг 100 долларын хүүхнүүд хөөх харагдав. Эхнэр нь ойгутмаар харагдаад орж ирсэн. Манай дахын завхаа хот шүү дээ. Бид нэр энийг өөрчлөхөөр дуудагдсан шүү дээ. Тийм биз. Та санал нэг байна. Бид нэр энийг л өөрчлөх гэж бурханлаг хот болгох гэж энэ дуудагдсан. Бид нэр залбиралд цаг гаргахаар дуудагдсан. Тэгвэл та боддоо. Айн утах гэдэг чинь ийм утгатай байна. Бурханы өөрт нь өгсөн зүглийг хараад ойгутаад бусдынх санаахдаг юм шиг гарч байна. Тийм байна. Тэд нар өөрт нь бурхан өдр болгоо өгж байгаа манаан сэтгэл нь ханаагүй. Хажууд нь үр хүүхдийн төгөө төрүүлж өгөөд хайрлаад хувцсыг угаагаад гэрийн цэвэрлээд явж байгаа эхнэртэй сэтгэл нь ханаагүй. Илүү илүү хүсэж байна. Энэ бол хамгийн том цавхаар. Тэд нар гэртээ иддэг хоолндоо ханаагүй. Бурхны өгсөн дугуйг унж явахдаа хажуугаараа өнгөрч байгаа машиныг хараад ууралдаг энэ муу юм би дугуй гэж. Харин дугуйчгүй хүн байгаад мард. Тэд нар өмсөн гутлаа хараад ийм ч гутлаа өмсгөд тэгтэл миний найз батад оржо 700 мянган гутлаа өмсгөд би энэ муу комсын гутлаа өмсөөд гэж ундууцаж амьдэрдэг. Тэр гутлыг өмс хөлчгүй хүн байгаад тэд нар анцаар. Тэд нар илүү гад. Тийм учраас өнөөдөр амьдралд нь бурхны өгсөн маннаг хараад ойн гутж амьдэрдэг. Тийм хүмүүс эзнээс зайлуулагддаг. Би та бүхнийг ийм эмгэнэлтэд амьдралаар замандгүй. Эзний ариун түүний өгсөн өдр тутам өгж байгаа даруйхан тэр маннаанд сэтгэл хангалуун амьдэрдэг. Ерөөгдсөн эзний ард түмэн хэмээ Есүсийн нэрээр ерөөж байна. Амен. Холилдсон хүмүүсийн бас нэг бид нарт гаргадаг хүнд үеийн юу юм гэхээр холилдсон хүмүүс Израильчуудад хэлж байгаа үг вэ? Энэ үг нь би та бүхэнд өнөөдгийн энэ 21-р зуунтай орчуулад өгье. Чи цуглаанд яв юу хийсэн? Олон жил цуглаанд яв чи юу хийсэн? Чи өчнөн жил магтан дуу өдөрт юу хийсэн? Юу дээрсэн чи? Ингэж ярьдаг.
зарим нэгийнх нь эцэг их одоо тийм яриулаад загнуулаад судлаандаа явж байгаа ч залуучууд байж магадгүй байгаа бах. Чиний тэр Есүс ч юу гэдгийг чамд дугаач чи гэл. Тийм. Энэ үг олон ирээд бидний итгэл хайлтдаг тухай шүү. Чиний наад муу бурхан чи өгсөн өнөөдөр хүртэл мөө маннаал өгж байгаа үсттэй. Ойгот чи наад маннаагас чи. Египтээ байсан бол бид нэр исто нэрэ тэр гой сармис маримс ногоон сонгон мөнгөн панчана итгэл байсан шүү дээ гэл. Энэ үгэнд бид нэр автаж болохгүй тухай ярьж байгаа. Хэрвээ ийм гомдол тээж яваа хүн эргэн тойрч байвал яах нь вэ? Цухтаа. Байрлцаад хэрэл танил нь нохоо уцангууд өөдөсөн дөрөв хөллөөр аваа гэдэг үү? Алин тэнэг харагдах вэ? Нохоо бол нохоогоо л уцсан. Тэгээ өөдөсөн дөрөв хөллөөр уцсаж байгаа таал тэнэг харагдах хашааны завсараа гэж ингэдэг юм. Та бурхан лугаал зорж яваа газар лугаал үргэлжлүүлж алхахдаг үстэй. Тийм үстэй. Шүн орой нохоо хашааны цаанаас гинт хуцаар цочонгууд л эргэж хараад ч юм уу ямар гэж бүтэн цаг хэрэлдээ зогсоод байдаг тийм хүн байдаг уу? Байх. Өө цочхын гээл хаяад явдаг ус. Тийм хүнээс зайтай байх тоо. Аянда тийм хүмүүсийг бурхан өөрийн чуулганаасаач өөрийнхөө эргэн тойрноос цэвэрлдэг. Шатаачд. Тэр намар. Яагаад гэвэл эзний хүмүүс бүдрүүлэх саад болсноос термийн чулуу хүзүүнээсээ уяад хутг руу үсэр гинэ орно гэж. Би таныг тэгж хэлээг зүгээр гоё анхааралтай сургаал сонсож байгаа болохоор ч анхаарахын хайр бүрээд байгаа байхгүй. Термин чулуу хэр жинтэй байдгийг мэдэх үү? Энэ еврейчүүдийн, грекчүүдийн эргэлдэг термин чулуу хамгийн доод нь 3.5 тонн. Миний машин биш гадаа байгаа элгранд 3.5 тонн шүү дээ. Үндсэн да жин. Тэгэхээр хамгийн том нь 5 тонн хүртэл байна. 3.5 тонн чулуу хүзүүнээс уяад үсрэх юм. Тийм аа. Юу нэ ходрууч үсрэх илүү ажиж. Зүгээр уяад тавихад л тас үсрэж таваад явчихсан толгойг нь би энэ байрандаа үлдэх байлгүй. Тийм эмгэнэлтэй гэж хэлж байгаа. Гоншхонж, ундууцж, тэрийгэ бусдад нялцааж, халтааж явах нь тийм аюултай, тийм бурхны жигшлийг төрүүлдэг гэж хэлж байгаа. Шатаагддаг гэж хэлж байгаа. Танд хүнд хэцүү буруу бодол байна. Өөртөө л дээ. Залуучуудад байна. Өөртөө л дээ. А өрөөлхөн бэ. Би та нарын насыг туулаад өнгөрсөн болохоор мэд чинь дандаа бүслэгээс доош юм ярьж явдаг найз байдаг уу? Ангид чинь иргэн байдаг те. Баангийн нэг хүүхэн хараад дач хүүхэн байна, дач өгс байна, дач хөх байна гэж ярьж идэв. Бүүр тийм аман тийм шалэг болцсон тийм хүн байдаг тийм. Бүгд бэлгийн сулралтай юм, өөрөж чаддгүй юм. Бүр хамт байхаар бүгд жигшмээр ингэ яриа л идэх хүн байдаг. Тийм ирчүүд аюу их би бүр ингэ эхлээд ингээ найзын болохоор гэжээсээ одоо би шууд цэвэрлдэг. Яагаад гэвэл тэрнтэй хамт шатмааргүй. Яагаад гэвэл тэрний тэр балиар яриа миний сүнсэнд орж ирж, миний дотор өөр хүсэл тэмүүлэл, миний нүд, миний оюун санаа буцаарлаад. Тийм болохоор тэр найзуудаас яах нь залууч вэ? Тасал. Хол. Юу? Есүсийн нэр. Юу? Есүсийн нэр өөрчлөгдөс. Цуглаан дээрээсээ гээд цаагаан. Баага жодоо явж явдаг хүн байдгүй. Надад нэг тийм найз шүү. Бүр залбирхтаа хүртэл яа тэ яшиж нэрэг бүр хажууд байгаа хүн ингэ цочмоор ингэ моцикл асаж байгаа юм шиг сүрж нөхөө. Тэгээд ярихаар баа бухимдалтай ингэ тэрмүү тэгэд би тэрэг шүү тэг зодж шүү ингэ. Тэр урт ман чи тэрэг тэгж шүү ингэ. Бүр тийм дөвчнэ бараг дагаад ингэ хоёул яг жодоо хийхүү гэдэг баг ингэмэр заага. Нөлөөлдөг гинэ. Нөлөөлдөг. Тэгээ би энийг сайн мэднэ. Нэрээ нөлөөлдөг юм байна. Одоо манай найз нар дунд ийм залж найз байна. Манай нямко пастор болсон уухгүй ээ наа чи зүгээр нэг коло юм уу? Худлаа өмнө нэг пив задлчаал хараа суудгийн гингүүд нь би аа намайг хүлийн зөвшөөрч чинь гэдээ очиж сууж үзсэн. Би халбаг пивнээс сууж амьдралаа алдсан. Бурхнаа алдчих үзсэн болохоор дахид тэгмэргүй. Тэнгэрийн тэр гошгруулах надад амуу. Зүгээр суугаад юм ярил болчих. Эсвэл адилхан коло кологоо өөрө тулгаа суул болно. Харин тэд нар уугаад би уухгүй ч гэсэн хараа сууж л байвал миний сүнс ядарч байгааг би мэдэрсэн. Би та бүхний цэвэр ариун зүрх, цэвэр амьдралыг бурхан тааламжт анхлын өнөрт тахилыг өргөж эзний хайртай өхөд хөвгүүд хайртай залуучууд юм ээ. Есүсийн нэрээр энэ шинэ өглөө дахин шинээр хөрөөж наах тунж. Та бүхний хийсэн бизнес
үйлчлэл, ажил төрөл бүрчин бусдад эрүүл ухааныг, сайн сайхныг, баяр хөөргийг бэлгэлдэг. Судлах хөдөлмөр чинь бүр улаан дипломтой сурч чаддгүй мэхэд ядаж алтан дэлхийн нөгөө дундаж 3 дигээ аваад явж исэн ч бусдыг инээлгэж чаддаг. Болно шүү дээ, тийм шүү дээ. Дундаж ер нь бол би бол тийм нэг мундаг сурлагтай байгаагүй. Гэхдээ би Д авал баярлдаг. Яг гэвэл F аваагүй дээ баярлдаг. C авал за тэр өдөр ёстой миний аз жаргалын өдөр. Тэр тусмаа тэр биологи миологийн тийм сонин аягүй хэцүү хийм юм хичээл ерөөс ойлгодгүй ш. Шалгалтанда яаж хийж байгаа Д заримдаа сүултөө өөрхийн миний нөгөө нэг юм баяр хөөртэй ингээд Д авсан ч инээгээл явж идэг тэрийг хараад төрхийн манай хиймийн багш өрөвдөл ингээд Дгээд ардэнд нэмэх чиг шиг яа бодлаас тэгээ нэмхийн дараа баг сивогоо өстэйгээл баярлаад гүйдвэл энэр бусдад баяр хөөргийг бэлгэж амьдэрдэг эзний хүмүүс юм амен. Хамгийн сүүл нь мэдээж би номлол бэлдэж байхдаа нэг юм аюу санс манай Вайвен дээрч тэр одоо энэ жил манай сүмдч тэр солонгосоос багууд их ирдэг тийм. Сүмдэр нэг их ирж байгаа. Одоо их энэ зунаас эхлэв. Багууд ирэхээр би багт үйлчилдэг. Ягаад гэвэл нөгөө хилдэ боловсралтай тийм. Солонгосоор ярддаг болохоор багт үйлчилгээд ингээд баг аваа явдаг. Тэр багийг аваа явж хахад хамгийн хэцүү нь юу гэж? Хөдөө орон нутгийн сүм рүү явах. Манай бейс дээр ч юм бол халуун устай өрөөнд тогтоод тухтаа тэднэр чинь ингээл ус цасанд ороод тийм үү яг л Египт шиг тэднэр Египтэд одооны байгаль тэр том том нүсэр пирамид том том ордонгууд биш үү тэднэр чинь энэ үед байсан байхгүй уртаа бассейнтай саунтай чулуун дүүштэй гамтгтай Египт чинь асар том гүрэн маш хөвж өндөр хөвжлтэй хот байсан байхгүй тэндээс гараад хаан ирсэн ийсэн цөл төрөд ирсэн байхгүй Бид нар заримдаа итгэгч биш байхдаа амар мөнгө олоод амар амьдарч ясна итгэгч болоод нөгөө л нэг гэх шиг амьдралдаа иргэд ирчихдэг тийм. Би өнгөрсөн байхад тиймч машин ундаг байлаа. Би ч гэсэн хүн юм чи ингээд машины 5 бол дуурлаа. Уулын 150 мянган төгрөглөв. Би өмнө нь ажиллаж өөр одоо үйлчлэлд шамддаггүй эзнээс хол байх үед 150 мянган төгрөг миний зүгээр л нэг оройн хоолонд ордог мөн үс. Харин одоо баран миний бүх амьдралын санхүү болгоо. Би сольж чадахгүй яваад ах жишээтэй. Биний өнгөрсөн амьдралд байсан тэр сайхнаа дурсахыг бурхан зөвшөөрдөг. Яагаад гэвэл тэнд сайхан байсан л да Египтэд. Үнэхээр тэр сонгон сармис ерөөсө зовлонго олж иддэг байсан ч боол байсан байхгүй. Харин одоо хичнээн цөлд даруухан манна идэд жижиг ихсэл унаад жижигхан хүүхдүүдэд тэмрээд нэг сүрттэй баяжиж чадчихгүй гуйлахч юм болчихгүй ч мөрөөрөө маннагаа идэж бурхны өгсөн тэр маннаа сэтгэл хангалуун амьдарч байгаа энэ амьдрал нь бидний эрх чөлөөтэй байхгүй байх тунараа. Асар том хэрэгм зэрэг айдентити ялгаа. Хичнээн гой ганган хувцастай байгаад тулгаа боол юу яах вэ? Муха хичнээн даруухан хувцастай байгаад ирэх чөлөө түн юм лээ. Алтан хувц. Алмаазан бүгж мөгөд заяа. Тэс бүгдийн зүй. Гэхдээ шоронд. Гоё юу? Одоо амьдрал амар биш шүү дээ тийм. Гэхдээ одоо ирэх чөлөөтэй. Аль амьдралын сонголт? Ирэх чөлөөс. Израильчууд хуучин боол өсөн амьдралаар дуусна. Энэ үед бурхан дөрхөөч. Та бүхний амьдралд тийм үе байсан би мэднэ. Манай сүмд мундаг мундаг боловсралтай мундаг мундаг нийгэмд ижлэх байр суурь сэхэтэн олон хүмүүс байгаа шүү дээ. Энэ эмээ өвөө ах эгчнэрийн өнгөрсөн амьдралыг та нар сонс заримс марга аймаар. Гэхдээ боол байсан. Бид нэр гимийн боол байсан. Харин одоо бид нар даруухан хэний ч нүдэнд өртөхгүй маннаа хэдэд Зарим нэг өдөр урд хойд хормоо байрын сольж нөхөд амьдарч байгаач сэтгэл хангалуун баска. Яагаад гэвэл бид нэр эрх чөлөөтэй байх тунгаа. Бид нэр Христ эзэн дотор эрх чөлөөтэй.
түрүү тулгайн хэлсэн шиг бидний энэ үл хөдлөх бол дээр байна. Энэ дэлхийн юуч ямар ч сонгон сармс хийхгүй. Бид нар маннаа дуртай. Амен. Хамгийн сүүлийн нэг ишлэл хамт уншия. Та одоо миний сүүлийн асуулт нэг ийм асуулт танд гарч ийнү. Бурхан тэгвэл тэднэрт маннаа өгөөд исэн тэр сонгон сармс сайнний яриад байгааг нь яагаад зүгээр л ингэж шатааж матаахгүйгээр өгөөд яваад гэж болоог юм бол. Бурхан чадахгүй. Сармс өгч чадахгүй. Махын өгч чадахгүй. Чикен бибикюч болгож чадна шүү дээ. Яагаад өгөхгүй гүрийгээд тэгээд тэднэр чинь хүнлэн босоо шуналтаар нь цавчаад исэн тухайн Библиэлд ингэж тайлбарласан ба. Бурхан өөрөө хэлсэн ба. Дэд туул намын 8:2 дээр олсон хүмүүс байна уу? 8:2 Олсон уу? За чангаар уншиж чам. Эзэн Бурхан чамайг 40 жилийн турш өөрөө төлөвлөсөн бүхий зам мөрийг дурсан сан. Энэ чиний зүрхэнд юу байсныг тухайлбар. Тушаадыг нь дах хэсгийг чинь мэдхийн тулд мөн чамайг намагтгаж шалгах сархийн тулд байсан юм аа. Яасан гэнэ? Тэр сонгон сармис хүсээд байгаа амьдралын тэр мөрөөдөд байгаа 200-ийн GP-ийн хаусын өх чадахгүй дэ биш харин яаж хүлээлэгдэг гинүү сорилт байсан юм гэж хэлж байгаа. Юу биднэрт ухааруулахыг хүссэн бэ гэвэл эзэн бурхан чинь чамайг энэ 40 жилийн турш чөлд удирдсан бүхэл зам мөрийг дурсан сан. Энэ юу гэвэл өнөөдөр биднэрт дурсан сан жин гомдлож алдаж омжсэн юм тийм үү. Үүнээс гадна энэ нь чиний зүрхэнд юу байсныг тухайлбал тушаалыг нь дагах эсхийг чинь мэдхийн тулд мөн чамайг номхотгож чамайг шалгаж сорихын тулд байсан юм а гэж хэлж байна. Бидний амьдралын баяр бахтал нь зөвхөн Христтэй солигдохын тулд миний амьдралд байгаа би өөртөө итгэл найдвар техн банкнд хадгалсан мөнгө картнд байгаа мөнгө санхүү биш аав ээж баян чинэлэг улсын хурлын гишүүн ахトゥунэрч биш зөвхөн Христ эзэн байхын тулд миний амьдралын өмг түшгэн зөвхөн Христ төвтэй, Бурхан төвтэй байхын тулд бид нарыг маннагаар хоолдог баг. Харин энэ бүгдэд хугарч нугарах юм бол танд хүсэж байгаа хаус, эдлэн газар 200 хэдэн 10 сая доллар чамаагүй эзэн өгдөг гэж хэлж. Гол нь биднэрт маннагаар хооллож сүм чуулганд яваад байгаа хэрнээ нэг л өөдлөхгүй тэгсэн мөртлөө уруудахгүй олон жил ингэж яваад байгаа шалтгаан юу вэ гэвэл бидний дотор хуурж нуурж засарч эцсийн өдөр тэр ариун нандин хамгийн сайхан мөрөөдлийн жаргал болох мөнхийн усын үдээр орох эрхтэй зохистой нэгэн болгохын тулд л бид нас маннаа байдаг. Тийм учраас өнөөдөр байгаа амьдралда таны өмнө өгөгдөж байгаа маннаанда та сэтгэл хангалуун байна уу? Амен үү? Нас тунгууд маань сэтгэл хангалуун байна уу? Та нарын итгэл юугаар шагнагдана гэж үр хүүхэд чинь. Нас барсны чинь дараа үр хүүхдүүд чинь юу вэ? Эдгээр Израильчууд алдаж омж яваа. Хоёр саяулаа 40 жил аялаад өхнө байхгүй болно. Гэхдээ тэдний үр хүүхэд сүв бал урсан сайхан газар орно. Өнөөдөр бид нар энэ амьдралдаа жаргаж чадахгүй мэт энэ амьдралдаа сул дорой мэт яваад өнгөрсөн ч бидний үр хүүхэд бидний итгэлийн шагналыг авах бол энэ бол бидний туйлын хүсэл үү гэдэг. Би л амьдтаа жаргахчул надаас хойш энэ хүүхдүүд үгсэн чамаа хүү гэж боддож явдаг эцэг их байна. Би бүх зовлон энэ үр чи. Надаас хойш үр хүүхэд маань сайхан байна гэвэл хамаагүй. Энэ амьдралдаа би тэмцээд өнгөрөө л гэж бид нар бүгд боддог. Итгэгч биш хүмүүс тэгж боддог. Харин тэр шагналыг эзэн бурхан өгн та бол тэр шагналын аль хэдийн эзэн нь болсон хэмээн би Есүс эзэнний нэрээр юрууж гин амен. Та бүхэн надтай хамт залбирах уу? Есүс хэрэг эзнийг ямар үзэл бодолтой байсан бол гэж та бодож байна энэ маннааны тухай. Есүс эзэн яг Израильчууд шиг цөлд орчдөг. Израильчууд 40 жил цөлд аялахаар аяллаа эхэлсэн бол Есүс эзэн 40 хоног цөлд байдаг. Энэ цөлийн сургал хүн болгоно байдаг. Тэгээ цөлд байхад нь сатан ирээд юу гэдэг вүлээ? Чи наа чулууга талах болго гэж хэлдэг. Талах. Энийг еврей хэлээр нь харуул солонгос хэлтэйч төстэй дог гэж ярьдаг тийм дог. Талахыгч гоё зөөлөн сэндвичний талахыгч солонгосууд дог гэж хэлдэг.
нөгөө догооч дог гэж хэлдэг. Маннагч дог гэж Библиэл дээр бичсэн байт. Еврей хэлтэй ч ялгаа. Энэ Есүс Христ эзэн өлссөн 40 хоног цөлд ядарсан, туйлдсан, ганцаардсан, маш хүнд байхад нь сатана ирээд хэрэгцээгээр нь сорьж байгаа. Чи өлсөж байгаа, өлсөж байгаа. Түл юу хэрэгтэй? Идэх юм хэрэгтэй. Чи энэ чулууг талхуулгаад идэж чадна. Есүс эзэн чулууг талхуулгаад пиццаж болгож чадна. Гэхдээ Есүс юу гэдэг вэ гэвэл хүн зөвхөн хоолны хүчээр биш. Бурхны амнаас гарах үгээр амьдрдаг юма гэж хэлээд нам дарддаг. Энэ юу вэ гэвэл Есүс эзэн чи тооллого номон дээр Израильчуудыг идэх юм мах бүдэн шуу мандагаар сороод ялч чадсан бол чи одоо намайг чадахгүй. Яагаад гэвэл би тэр нууцыг мэднэ. Чи миний хэрэгцээгээр намайг сорьж, миний ард түмнийг, миний анхааг, миний төвлөрийг, миний нарааг, миний нямкаг, миний мандахаг унгааж исэн бол одоо би тэдний өмнөөс чиний өмнө зогсоод чамайг нам дарна. Учир нь тэд нар бүдэрсэн ч би бүдэрхгүй. Тэдний хадан суур Христ ийдсэн нь би байх болно гэж сатаныг нам дарсан баг. Бид нэр хэрэгцээгээр муу сүнс ажилддаг. Бид нар хайр хэрэгтэй үед пастор хайрлахгүй байна гэдээ гомчих гээд байдаг. Бид нар санхүү хэрэгтэй үед сүмээс тусал дэмжсэнгүүгээ гомчих гээд байдаг. Бид нар бие муудад эмнэлэгт битгэж сүмээс ядаж нэг хүн ирж эргэсэнгүүгээ гомчих гээд байдаг. Эргээд очихоор эргэсэн хүмүүс дунд пастор байсангүү гэж гомдох гээд байдаг. Пастор байхаар пастор эхнэртэйгээ ирсэнгүү гэж гомдох гээд байдаг. Бид нар хэрэгцээгээр бидний дутуу зүйлээр муу сүнс ажилддаг. Өвчин зовлонгоор мөнгө санхүүгээр эрх мэдлээр альбан тушаалаар муу сүнс ажилддаг. Харин бид нар юугаар ялан дийлдэг гинүү? Өдөр бүрийн биднес төгсөн маннагаар. Энэ маннаны нэр нь юу гэж хэллээ? Энд ч одоо юу вэ? Заримдаа та өглөө усад амнаас ч өөрөөр ирэхгүй юм уу гардаг уу? Нүд ч одоо буруу үйл дээр босчихсан багтдаг. Имэр өдөр байдаг шүү дээ. Чимээгүй цагааг л гэрээ өдөр гарсан тэр цагаас хэрэлдээ загнуулаад ажил бүтлгүүдэд орон өстө гэж орж ирээд загалмаа хараад энэ ч одоо юу вэ гэж боддог. Тэр чинь манна. Биний амьдралд байгаа сайн муу бүх зүйл манна. Түл бид нар өнөөдөр эзнээс өгөгдсөн маннаанда сэтгэл хангалуун бай. Амен. Манна гэдэг их нэртэй, манна гэдэг үр хүүхдтэй, манна гэдэг орох орондоо, манна гэдэг ундах ундаг машинда, манна гэдэг хөрөгчөнд байгаа талтлаханда. Сэтгэл хангалуун бай. Түл та гэрэлтэн. Та гэрэлтвэл таны эргэн тойрондоо хүмүүс тайвширч бас гэрэлтэх болно. Амен үү? Амен үү? Халлелуя. Амен. Мөн манна гэдэг чуулганда манна гэдэг чуулганыхаа сул дорой үйлчлэгч нартаач бүгдээрээ сэтгэл хангалуун бай. Тэгвэл Бурхан биднийг өрөөх болно. Амен. Би та бүхнийг эзний өгсөн маннагаар хооллогч түүний ариун ард түмэн хэмэ Есүсийн нэрээр өрөөж гин. Амен. Бүгдээрээ хамтдаа залбирцгаая. Бүгдээрээ байгаа бүхнийхээ төлөө гэр бүл, үр хүүхэд, ач гуч, зээ байгаа сорилт, сайн, муу бүгдийнхэн төлөө бүгдээрээ талархъя. Тэгвэл тэр бүх зүйлдер чинь Бурхны хамгаалалт үүлэн багна, галан багн болно, буух болно. Таны амьдралд хараалуудыг тэр тасчин хаяад хүн зөвхөн миний хоолоор, миний амнаас гарах үгээр амьдрахч хайртай охин үрээ. Энэ зааланд өнөөдөр талархан залбирах таныг тэр босгон барьж юрэх бол. Та эндээс баяр хөөртэйгээр, инээмсэглэлтэйгээр, магтаалтайгаар гэртээ очиод сайхан амрах болно. Амен. Тэгээ орой үйлчлэгч нарын семинартай. Амен. Тэр хамт залбирцгаая. Хани жил үүр хүүхдүүд ач зээнийн хадлаа талархах хамаагүй архичин хүү гэхэд төлөө архичин нөхөр эхнэрч байсан хамаагүй итгэгч биш ч байна тэр хүн миний амьдралд байгаад бүгдээрээ талрах хийж байгаа ажил хөдөлмөрийнхөө төлөө талрах би нэрээ ухааруулан синхруулдаг өвчин зовлон байвал түүний төлөөч талрах эзнээс ирэх бүхэнд бүгдээрээ талархан залбир. Баярлаа бидний хайртай эзэмнээ. Шин өглөө, шин ивэл, шин өрөөл, шин маннааны төлөө
дандаа талархъя аа. Эзэн сэрэг мандал чуулган дээрээ та хөрийн маннааг зөвшөөрс. Харин бид нэр түүнийг олж харж сүнслэг хоолой болгон сэтгэл ханамжаа болгон түүнд талархан амьдрахад зааж өгж тусалж өгөөч аа. Эзэн минь хайртай чуулганы минь гишүүн бүрийг дорой биднийг та хамтд нь нэгтгэж хайр уучлал дор босгон барьж бидний ар гэр амьдрал ажил төрлийг минь юрөөж өгөөч аа. Эзэн минь энэ өглөө өөрийн үгээр танд талархагч зүрх нэг бүрийг амьдрал ар гэр ажил төрөл бизнес тэдний хийж байгаа бүх зүйл дээр таны вэлюр бол 30 60 100 дахинаар дүүрэн хангагдаж өгөгдөх болтугай аа. Энэ дэлхийн шунал тачаал хүсэл бус харин танаас бидэнд өгөгдөх зүйлд бүх зүрхээрээ талархан амьдрахад ариун сүнс эзэн минь биднийг чиглүүлэн зааж өгөөч аа. Шин өглөө шин маннааны төлөө танд дахин талархан биний хайртай эзэн тэргүүн хонч Есүс Христ хааны нэрээр талархан залбирнуула. Амен. Амен.